Үндсэн хуулийн төсөл боловсруулж ирэхийг Улсын их хурл засгийн газар даалгасан. За Улсын их хурлаас даалгасан 54-р тогтоолын хүрээнд энд сууж байгаа ажлын хэсэг үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах төслийг боловсруулж өнөөдөр та бүхэнд танилцуулж байна. За үндсэн хуулийн 68-р зүйлийн 1-р хэсэгт нэг ийм зохицуулалт байдаг. Энэ нь юу гэхээр Монгол Улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах санаачлагыг хууль санаачлага ирэхгүй байгуулах албан тушаалтан гарах бөгөөд саналыг үндсэн хуулийн цэц улсын хурлд өргөн мэдүүлж болно гэсэн ийм үндсэн хуулийн зохицуулалттай. Энэ зохицуултын дагуу 2022 оны 1-2 дугаар тогтоолууд гарсан. За 1-2 дугаар тогтоолуудыг хэрэгжүүлэх хүрээнд саяны миний дурдж байгаа улсын хурлын 54-р тогтоол 22 онд гарч тэр 52-р тогтоолын хүрээнд өнөөдөр бидний өргөн бариад байгаа улсын хурлын гишүүдийн тоог 76-г мажоритар 76-г пропорционал тогтолцооноос сонгогдож бүрдэнэ гэсэн энэ үндсэн хуулийн 21-р зүйлийн 1-р хэсэгт оруулж байгаа нэмэлтийн төслийг та бүхэн танилцуулж байгаа. Саяын таны хэлж байгаачлан ард нийтийн санал асуулга явуулах, үндсэн хуулийн реформ хийх энэ асуудлууд нээлттэй байгаа. Гэхдээ эрх баригч улс төрийн хүчин юу гэж үзсэн бэ гэхээр нэг нам дийлэнх олонхийг бүрдүүлж байгаа парламентийн тогтолцооны үед үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн олон реформуудыг хийх нь таны хэлж байгаачлан нийгмийн зөвшөлтлөөс ангид зүйл болох учраас цэцгийн шийдвэр улсын хурлын тогтоолын дагуу энэхүү тогтоолыг оруулж ирж өргөн бүрэлдэхүүнтэй парламенттай болох уугүй юу гэдгийг их хурлын гишүүдэрээ шийдвүүлье. Дараагийн бүрэлдэх парламент нь өргөн бүрэлдэхүүнтэй парламент, цаашид нийгмийн зөвшөлтөл нийгмийн гэрээгээ өөрчлөх үгүй юу гэдгээ шийдгэрэх нь шинэ парламентод үлдэх ёстой гэдэг ийм агуулгаар өнөөдрийн төслийг өргөн барьж байгаа. Үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулиар энэ асуулт 2-р хэсэг дээр ирээд. 3-р хэсэг дээр үсэр хэвчлээ. Улсын хурлын гишүүдээр батлах уу? Ард нийтийн санал асуулт гарч байна. За, Даштандгийн ган бод гишүүн асуулт санаа. За, ингээд та бүхэнд энэ өдрийн